Сайн байцгаана уу? 2023 оны 10 дугаар сарын 28, 29-нд болж байгаа сар хертэлтийн тухай мэдээллийг оруулж байна. За, энэ удаагийн сар хертэлт үхрийн ордонд ойролцоогоор 5% налуу 9 минуттай одоо холбогдсон хертэлт бол болж байна. Тэгэхээр энэ хертэлт бол юугаараа одоо онцгой вэ гэвэл энэ хертэлтэнд нэгт одоо бууд гариг, ангараг гариг, бархатсууд гариг маш их өвчтэй нөлөөллийг үзүүлж байна. Нөгөө талаас одоо өнгөрсөн 18 сарын турш буюу 2021 оны 11 сард хувь тавилангийн занглаа, за дээрэс нь хертэлтийн занглаа үхэр болон хилэнцээ ордонд шилжиж эхэлсэн. За, үүнээс хойш бол нар сарны хертэлт үхэр хилэнцээ ордонд ээлжлэн одоо өнгөрсөн 18 сарын турш бол болсон ба энэ одоо болж байгаа сар хертэлт маань үхрийн ордонд болсноро энэ хертэлтийн одоо занглаа одоо хаалта хийж гинэ гэсэн үг. Тэгэхээр үүнээс хойш бол үргэлжлүүлэн хонь жинлүүрийн ордонд бол ирэх одоо 18 сарын турш бол болно. Тэгэхээр үүнтэй холбоотой нар сарны хертэлттэй холбоотой үйл явдлыг би 2023 оны 7 сарын үед бол оруулсан байгаа. Тэгэхээр та тэрийг сонсож болно. За, би цаашид бол энэ тухай мэдээллүүдийг хертэлт болох өдрүүдтэй болон гариг иргэсийн байршлын холбогдуулан дараагийн мэдээллүүдээр бол оруулнаа. За, тэгэхээр энэ удаагийн одоо хертэлт маань дэлхийд дахинд ялангуяа Улаанбаатар хотод бол харагдана. За, ойролцоогоор 6 цагийн үед хертэлт 28-ныхаа 6 цагийн үед бол хертэлт болж эхлэхэд эд одоо оргил үе нь бол оройны 8 цагт бол болох нэ. За, тэгэхээр бүтэн хертэлт биш боловч 5% налуутай буюу одоо захалж хертэж байгаа энэ хертэлт маань бидний бүхий л одоо бид бүгдийн одоо коллектив хүмүүсийн маань хувьд бол сэтгэл санааны байдалд тодорхой хэмжээгээр нөлөөлнө. Мэдээж таны хувьд эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй. Сэтгэл санааны хувьд бол докторгүй болж эхлэх бүрэн боломжтой. За, дээрэс нь өөрийн чинь хувьд ямар нэгэн хоол хүнсийг хэтрүүлэн хэрэглэх эсвэл одоо сэтгэл санааны тавгүй байлаас шалтгаалan бодлогогүй алхам, бодлогогүй сэтгэл хөдлөлтөнтэй холбоотойгоор удаан хугацаанд нууж явж исэн асуудлуудаа ил гаргах одоо бүрэн боломжтой. За, мэдээж хертэлтэнд түрүүний ярьснаар ангараг болон бууд гариг, за бархас од гариг холбогдож байна. Тэгэхээр энэ гаригууд маань мэдээж одоо хертэлтэнд өртөж байгаагаас гадна үхрийн ордны 0-10% буюу эхний 10 хоног төрсэн хүмүүс, за мандж байгаа ордон налуу хувийн хувьд эхний 10% одоо налуутай мандж байгаа ордны үхрийн ордны хүмүүс, хилэнцийн ордны хүн, за дээрэс нь арслангийн ордны хүмүүс болон бомбын ордны хүмүүс бол шууд нөлөөлж байна. Тэр энэ хертэлт бол мэдээж хувь тавилангийн эрэг болон сөрөг өөрчлөлтүүдийг бол бидний амьдрал татна. Гэхдээ хувь тавилан гэдэг зүйл өөрийнхөө зам жимээр таныг ямархуу зүйл рүү чиглүүлж гэн өөрчилж гэн энэ маань эргээд одоо юу гэдэг амжилт руу таныг чиглүүлж гэн эсвэл байх ёстой газар та байхгүй байна уу? Байх ёстой газар руу чи аваачихын тулд ямар одоо асуудлуудыг хүндчихвэ вэ гэдгийг энэ үеэр та илүү их мэдэрнэ. За, хувь тавилангийн хувьд гэвэл мэдээж энэ хертэлт бол одоо үйл явдлаа нэрж байгаа 3 сартаа бол маш их идэвхтэй татах боломжтой. За, ерөнхий цаатлын хугацаа бол мэдээж 6 сар бол гэж бол үзнэ. Гэхдээ зарим тохиолдолд хүмүүс энэ хертэлтийг болохоос нь өмнө мэдэрсэн байдаг. За, босныхан дараахан мэдэрсэн энтергээд янз бүрийн одоо байдлаар энэ маань нааш чашаага одоо гүүх өндөр боломжтой. Тэгэхээр яг тэр өдөр хертэлт болонго тэр өдрөө мэдрэн гэсэн зүйл бол байхгүй. Наахан талд нь одоо буюу хэд хоногийн өмнө мэдрэх. За, эсвэл босныхан дараахан нэг сарын дараа мэдрэх гих мэдчлэн өөрчлөлтүүд бол болдог. За, мэдээж хилэнцгийн орд бол бидний амьдрал дээр хамгийн хэцүү сэтгэл зүйн асуудлууд, за дээрэс нь эр эмийн харилцааны асуудлууд, бидрээс удаан хугацаанд нуудаг байсан, бие биенээсээ нуудаг байсан асуудлуудыг ил тод болгох бүрэн боломжтой. Ягаад тэгэхээр одоо бод гариг маань бас энэ үеэр хертэлтэнд бол хилэнцгийн ордон дээр аялж таарч байна. Ангар гариг маань ч гэсэндээ хилэнцгийн ордон дээр аялж таарч байна. Нар ч гэсэндээ одоо хилэнцгийн ордон дээр байхаас гадна сар бархас бод гариг хоёр болохоор үхрийн ордон дээр аялж байгаа тушаал холбогдож байна. За, энэ хертэлтийн хувьд гэвэл хүмүүс маань юуг анхаарвал цохилтой вэ гэвэл, за, энэ хертэлтээр болж өгвөл та
одоо өөрийгөө чөлөөлөх бүрэн шаардлагатай. Чөлөөлөх гэдэг маань таны хувьд өөрөө өөрийнхөө үн цэнийг ойлгох хэрэгцээ шаардлагатай байна. Үхрийн орд маань өөрөө астрологийн чартн дээр хуу хүний өөртөө итгэх итгэл, үн цэн, тогтвортой байдлыг бол хадгалж яадаг. За хертэл тэнчэнэ болсноор одоо хүмүүс маань өөрийгөө үнэлэх, үнэлэмжээ нэмэх, өөрөө өөртөө итгэх, өөрийнхөө үн цэнийг тодорхойлох бүрэн шаардлагатай. За дээрэс нь мэдээж санхүүгийн асуудлууд бол энэ үхрийн ордон хариуцдаг учраас санхүүгийн асуудал дээр чинь бас шинжилт өөрчлөлтүүд гарч ирнэ. За магадгүй таны хувьд мөнгө олох, үрэх байдлууд дээр чинь өөрчлөлтүүд гарч эхэлнэ. За дээрэс нь санхүү орлого ашигын хувьд бас та ямархуу өөрчлөлт хийе гэж бодож байгаа. Энэ маань эргээд үр нөлөөтэй байдлыг бол энэ хертэлтээр бол татчихвэн. За үхрийн ордынхны маань хувьд бол үхрийн ордынхан маш их мэдрэг хүмүүс байдаг. Үхрийн ордын одоо хүмүүсийн хувьд маш их юм мэдрэг, бас дээрэс нь асуудлыг их мэдрэмжтэй байдлаар харж чаддаг, тогтвортой юмны үн цэнийг ойлгодог ийм мэдрэмжийг астрологт бол үхрийн ордын өөрөө хариуцж явж байгаа бол эргээд хилэнцгийн орд бол аливаа асуудлыг нуух, дотоод инстинктээрээ мэдрэх, дотоод удаан хугацааны хадгалсан нууц асуудлуудыг бол хариуцж явдаг. Тийм учраас энэ үеэр магадгүй хүмүүсийн мань хувьд олон одоо жил нуусан зүйл байдаг юм уу? Эсвэл удаан хугацаанд хадгалсан зүйлүүдээ гаргаж одоо нээснээр эргээд өөрийгөө тогтоож тогтвортой болгох бас боломжийг энэ хертэлтийн одоо үе бас мэдрүүлж ойлгуулж бас ямар нэгэн алхам хийхэд ч нөлөөлнө гэж бол харагдаж байна. За нөгөө талаас болохоор дотоод одоо дотоод сэтгэл зүйдээ удаан уусан зүйлүүдээ өөртөө хадгалах биш, эргүүлэн гаргах, гаргасныхаа дараа өөрийгөө илүү тогтвортой байлгаж сурах шаардлагыг бас энэ хертэлтүүд өгч байна. Ямар нэгэн одоо асуудалтай ирэмийн харилцаа, эсвэл одоо асуудалтай зүйлүүд ил тод болон одоо гарч ирнэ. Дээрэс нь өөрчлөн хувьд одоо ангараг гараг, бууд гараг аливаа асуудлыг бол удаан хугацаанд нуухгүйгээр ил болгохыг бол харуулж байна. Амьдрал чинь хамгийн тогтворгүй байгаа зүйлүүд аль хэсэгт ч юм байна. Үүнийгээ та одоо илүү анхаарч үүн дээрээ та ажиллах боломжийг бас өгч байна. Ямар нэгэн удаан хугацааны одоо таны план чинь одоо төлөвлөгөө чинь энэ үеэр одоо дэлгэрэн хөгжих, цэцгэлэх боломжийг бас өгч байна. За мэдээж сар хертэл бол шууд бидний сэтгэл зүйтэй холбогдно. Тэгэхээр сэтгэл зүйтэй холбоотой энэ үеийг та маш их анхааралтай авч үзэх хэрэгтэй. Ямар нэгэн зүйлийг хэтрүүлэн хэрэглэхгүй, хэтрүүлэн ажиллахгүй, хэтрүүлэн өөрийгөө одоо юу гэдэг нь ямар нэгэн ажиллаар одоо хэтрүүлэн өөрийгөө дарах удаан хугацааны сэтгэл зүйтэй болж байгаа асуудлуудаа өөртөө хадгалах гэдэг зүйлүүдээс аль болох зайлсхийх шаардлагатай. Тэгэхээр ордуудын маань хувьд энэ үйл явдал ямар хуу байдлаар эргэх нь вэ? Ялангуяа та бүхэн мандж байгаа ордороо сонсчиж гол одоо бодиттой мэдээлэлэг бол олж авна. Мэдээж нар сар бол шууд энд нөлөөтэй. Тэгэхээр хэрэгслэлтээр бол мэдээж одоо та юуг анхаарах вэ гэхээр ялангуяа таны нар сар, за бууд гараг, ангараг гараг, суугар гараг энэ үед одоо яг энэ бомб, хилэнц, арслан, үхэр дээр одоо налуугийн хувьд 0-10% налуу дотор байгаа бол энэ хертэлт бол таны хувьд бүр шууд утгаараа одоо өөрчлөлтэйг бол авчирна. За тэгээд ордуудад маань ямар хуу нөлөөтэй байх уу? Ордуудад маань юу одоо нөлөөлөлт авчирх вэ гэх юм бол да энэ ирж байгаа хертэлт хоньны ордны мандалттай хүмүүсээс шууд одоо эхлэх юм бол таны хувь санхүүгийн асуудал төр чинь дахиад одоо сүүлийн удаа эргэлт өөрчлөлтүүдийг бол татчихээн. Тэгэхээр таны санхүүгийн байдал болон өөрийн чинь хувьд санхүүгээс гадна юунд их үр дүн үн цэнийг өгөөд байна? Энэ зүйлүүд төр чинь тодорхой хэмжээний алхам тавихад чинь нөлөөлж байгаа хертэлт бол ирж байна. За тэгэхээр таны хувьд сар таны санхүүгийн байдал, өөрийн чинь тогтвортой байдал, өөртөө итгэх итгэл, гоо сайхан царай төрөх,
Би физиологи учраас чиглэсэн энэ байдлыг илэрхийлж байгаа учраас таны хувьд эрүүл мэндэд анхаарсан алхмуудыг хийж эхлэхээс гадна гол зүйл нь одоо таны хувьд магадгүй энэ үеэр хоньны ордны мандалттай хүмүүс гоо сайхандаа илүү их анхаарах. За санхүүгийн ихэнх одоо зүйлүүдэд магадгүй зарим нь хагалгаа, эсвэл зарим нь гоо сайхны өөрчлөлт, магадгүй зарим нь энэ үеэр одоо өөрийнхөө гоо сайханд илүү анхаарлаа хандуулж ерхий байдлаараа өөрийнхөө нүүр царайг арчлах, арьс үсээ арчлах, дээрэс нь үр өртөө итгэж өөрийнхөө тав тухыг олж мэдрэх бүрэн боломжийг өгч байна. Тэгэхээр одоо өнгөрсөн 18 сарын турш таны хувьд сэтгэл санааны асуудлуудаас гарн илүү өөртөө итгэж, өөрийгөө үнэлж, өөрийнхөө одоо дотоод хүнийг сонсож, аль болох хүмүүстэй асуудалтай байхаас илүүтэйгээр өөрөө өөрийгөө бүтээж, өөрийнхөө доктортой байдалд итгэл төгс болж эхэлж байна. Тэгэхээр энэ хэртэлт бол таны хувьд бус хүмүүсийн одоо ховж, бус хүмүүсийн саад асуудлууд, таны тухай ярьж байгаа, тантай харьцаж байгаа, таны одоо юу гэдгийг тэр хүмүүсийн асуудал бол танд хамаагүй болж эхэлж байна. Гол зүйл маань болохоор эргээд би өөрөө тав тухтай, би өөрөө үн цэнтэй, би өөрөө өөртөө итгэлтэй. Өөрөө чинь хувьд өөрөө чинь гэр бүл, өөрөө чинь одоо иргэн тойрны хүмүүс ямар чухал вэ гэдгийг илүү ойлгосноор бусдад холбоотой асуудлууд, бусдуудын одоо бус хүмүүсээс ирж байгаа атаархал, ховжив, саадуудыг та бүгднгийн энэ үеэр одоо мэдэрч илүү өөрийгөө тогтоож тухайн зүйлтэй холбогдохоо больж эхэлж гэнэ гэсэн үг. Тэгэхээр урд нь бол таны хувьд хүмүүс таныг юу гэж бодож байна, юу гэж харж байна, юу гэж хэлж байна гэдгээс их анхаарлаа авдаг юм бол одоо бол танд энэ хамаагүй болж эхэлж байна. Болж байгаа бол одоо тэр саадтай хортой харилцаануудыг та ойлгож анхаарч эхэлсэн учраас эднэрээс холбоогоо тасалж илүү өөртөө итгэлтэй, илүү өөрөө өөртөө үнэнч, илүү өөрийгөө ойлгосон ийм алхмуудыг энэ хэрэгтэлд маань танд өгж эхэлж байна. Нөгөө талаас бас таны хувьд санхүүгээ илүү одоо тэлхий магадгүй илүү ашигтай ажиллая гэж бодож байгаа бол энэ үеэр санхүүтэй холбоотой бизнесийн алхмуудыг бол хийж эхлэх бүрэн боломжийг бас энэ хэрэгтэлд маань өрөө өгч байна. За нөгөө талаас таны хувьд бусдаас ямар нэгэн сөрөг одоо буюу гэр бүлийн харилцаанд ир чинь ямар нэгэн буруу ойлголцол, нууц, сөрөг мэдээллүүд одоо оршиж байгаа бол энээс та зүхтах, энээс та холдох, энээс одоо энийг илүү үргэлжлүүлэхгүй байхыг энэ үедэд одоо анхааруулж байна. И дараагийн орд бол үхри орд. Үхри ордны мандалттай хүмүүсийн мань хувьд ирж байгаа энэ хертэлт таний одоо хувьд шууд хамааралтай. Ялангуяа үхри ордны одоо эхний налууд төрсэн хүмүүсийн мань хувьд боёо 0-10% налууд үхри ордны мандж байгаа ордтой хүмүүс шууд утгаараа тухайн хүний хувь тавиланд өөрчлөлтүүд бол орж эхэлж байна. Тэгэхээр энэ хертэлтэд одоо нарны ордонд байршиж байгаа боёо эхний 10 хоног төрсэн нартаа үхри ордныхны мань хувьд ажил мэргэжил, карьер дээр нь томоохон эргэлт өөрчлөлт сүүлийн удаагаар одоо хертэж татж байна. Тэгэхээр одоо таны хувьд магадгүй ажил үйлс дээр чинь урд нь өөртөө татаагүй боломжуудыг энэ үеэр татчихээн. За дээрэс нь ажил төрөл дээр чинь илүү эерэг боломжуудыг бол татчихээн. За санхүүгийн асуудлаас илүүтэйгээр өөрийн чинь карьер, хувь хүний хөгжил, өөрийн өөрийгөө олж ойлгож тогтоох, мэдэх, өөрийгөө таних гэсэн ийм боломжуудыг үхри ордонд өгж байгаа учраас ирж байгаа энэ хэртэлт маань таны хувьд одоо маш олон эрэг боломжуудыг нээж өгнө. За зарим тохиолдолд танд маш их хүсэл шунал их төрнөө. Тэгэхээр энэ үеийг бас жоохон баланстай авч явахгүй бол хэтрүүлэн өөрийгөө түлхэх, одоо юу гэдэг нь пүүшлэх гэдэг юм, өөрийгөө одоо илүү чиглүүлж, илүү хүсэж шунжаад бас өөрөөсөө бас санаа зовох алхмуудыг хийж болох үйс байгааг анхаарах хэрэгтэй. За нөгөө талаас харилцаа холбоон дээр үл ойлголцолтой явсан. За байнгын одоо стресстэй одоо гэр бүлийн хүнтэйгээ байнгын муудалцаад байгаа эсвэл стресстэй байгаа үл ойлголцоод байгаа асуудлуудаа та нэгэнт орхиж илүү одоо асуудлыг өөрөөсөө олж харах, илүү өөрлөгөө чиглүүлэх, илүү бусдтай холбоотой биш илүү өөрлөгөө чиглэсэн алхмуудыг та энэ хэртэлт бол танд өгөх боломжтой. Бусд хүмүүстэй холбоотой ямар нэгэн саадууд гарч ирсэн ч та анхаарлаа өөрлөгөө чиглүүлснээр илүү саадуудаас өөрийгөө зайлуулах, дээрэс нь өөрийгөө илүү олж таних гэдэг энэ талууд чинь таныг илүү бусдтай сөрөг буруу мэдээлэл рүү холбогдож, үл ойлголцол руу одоо байнгын аваачаас бол холдуулах нэ.
За өхрийн ордны сартаа хүмүүсийн хувьд бол гэр бүлийн амьдрал нь шууд утгаараа нөлөөлнө. Тэгэхээр магадгүй таны хувьд энэ хертэл дээр хаана амьдрах вэ гэдгийг олж тогтоох. За дээрээс нь та нүүд суух болон амьдрах газраа олох. Эсвэл ямар нэгэн байдлаар гэр бүлийн чинь хувьд цаашид хаана амьдрах уу гэдгээс гадна газар нутаг солих бас өөрөн боломжийг ирж байгаа хертэлтүүд болооч. За тэгээд таны хувьд тодорхой хэмжээгээр бол одоо өөрийнхөө зорилгыг тогтоож байна. А зорилготой ч холбоотой олон одоо өөрчлөлтүүд танд ирж байна. А өөрийн чинь хувьд өөрийгөө танихаас гадна өөрт чинь таалагдчихж байгаа зарим нэгэн шин зүйлүүдийг та одоо өөртөө туршиж үзэх бүрэн боломжийг бас энэ хертэлт маань өөрөө өгч байна. Ихрийн орд. Ихрийн ордныхны маань хувьд ирж байгаа сар хертэлт маань тэдний хувьд дотоод ертөнц, за дээрэс нь өөрсдийнх нь зүүн совин мэдрэмжийг нэмэгдүүлсэн өөрчлөлт хертэлтүүд болон энэ үеэр таны хувьд магадгүй ажил мэргэжил дээр бас ямар амжилтыг үзүүлэх үү гэдэг боломжийг олж харах боломжтой. За дээрэс нь урд нь хийжсэн зарим нэг ажлынхаа үр дүнгуудыг энэ ирж байгаа хертэл дээр бол авах боломжтой. А нөгөө талаас бас одоо таны хувьд зүуд нойрчин олон янзын мэдээллүүдийг танд агуулж байгаа учраас энэхүү мэдээлэл маань хертэл дээр бас танд ирэх боломжтойг харуулж байна. За тэгээд өөрчлөлт хувьд бол мэдээж ажил мэргэжлээс гадна ажил мэргэжлээс шин саад болж байгаа асуудлуудыг даван туулах боломжийг бас танд өгнө. Ямар нэгэн одоо далдын хүчтэй тусалж байгаа мэд өөрчлөлтүүдийг энэ хертэлтийн үеэр бас мэдрэх боломжтой. Өөрийнхөө амьдралд болж байгаа үрзэл, санхүүгийн асуудлууд, эсвэл одоо өөрчлөлт хувьд ажил төрлийн давах хөстө саадууд байгаа бол энэ болго нэг та өөрийнхөө дотоо зөнгөөр даван туулах боломжийг ирж байгаа хертэлтүүд өгч байна. Дараагийн орд бол мэлхийн орд байна. Мэлхийн ордныхны маань хувьд ирж байгаа хертэлт өөр чинь зориг тэмүүлэл дээр болж байна. Тийм учраас урт удаан хугацааны зориг тэмүүлэл чинь танд энэ хертэлт дээр санхүүгийн олон боломжуудыг татна. Тийм болохоор үргэлжлүүлэн өөрийнхөө зоригыг та тавих хэрэгтэй. За мэлхийнүүдийн маань хувьд боёо мэлхийн ордны ялангуяа мандалтай хүмүүс хүрээлэл дээр чинь өөрчлөлтүүд гарах, за найз нөхдөд чинь хувьд бас шигшигдэн үлдэх, дээрэс нь өөрийн чинь зориг тэмүүлэл чинь таныг ямар нэгэн байдлаар холын замд гарахд чинь хүртэл нөлөөлөх боломжтой байхаас гадна өөрийнхөө хувьд урт удаан хугацааны зориг өөрийн чинь хертэл дээр одоо үр дүнгуудэ өгж эхлэх нэ. Дээрэс нь санхүүгийн ч гэсэндээ хэмжээний боломжуудыг та өөрлөгөө татчих. За дараагийн одоо орд бол арслангийн орд байна. Арслангийн ордныхны маань хувьд ирж байгаа хертэлт таны хувьд ажил, карьер дээр чинь эргэлт өөрчлөлтүүдийг хийж байна. Тийм учраас та карьер, ажил мэргэжил дээр ямархуу одоо үр дүн хүсэж байгаа вэ? Ямархуу зүйлийг хийж бүтээснээрээ та үр дүнгээ авах вэ гэдгийг энэ хертэлтээр бол одоо мэдэрч эхлэн. За дээрэс нь өнгөрсөн 2 жилийн турш бол энэ хертэлт болсон учраас буюу 18 сарын турш болсон хертэлт маань карьер дээр чинь таныг нэлээд одоо амбицтай, за зоригтой байр суурьтай нэгэн болохыг бол нөлөөлнө. Магадгүй таны хувьд карьер дээр ирж байгаа одоо хертэлтээс үүдэн ирж байгаа өөрчлөлтөөр магадгүй одоо карьер чинь өсөн дэвжих боломжийг энэ хертэлт маань тань өгч байна. Эний дараагийн орд бол охны орд. Охны ордныхны маань хувьд ирж байгаа хертэлтүүд таны өөрийн чинь зориг, сургууль, боловсрал одоо өөрийн чинь ертөнцийг үзэх үзэл, философи, гэх мэтчлэн ийм оргил одоо өндөр хэсэгт чинь болж байгаа учраас таны хувьд итгэл үнэмшил чинь танд нэлээд олон зам мөрийг олоход нөлөөлж байна. За таны хувьд сургууль соёлоо солиод өөрчлөлтүүдийг хийж эхлэн магадгүй сургууль сурж ирснээ болоод ажил хийж эхлэх, эсвэл та сургуулаа үргэлжлүүлэн сурах хэмээн дахин одоо томоохон алхмуудыг энэ хертэлтийн одоо улмаас хийх боломжтой. За таны хувьд урд нь бодож исэн зүйлүүд маань хэр үр дүнтэй байсан бэ? За боловсрол, сургууль соёл, эсвэл өөрөө өөртөө гаргасан цаг хугацаа, гадаад аялал гэх мэт зүйлүүд маань таны хувьд ямар өөрчлөлтийг хийх шаардлагатайг энэ үеэр бол харуулна. Тийм учраас таны хувьд нэг бол одоо өөрөө ч хувьд итгэл үнэмшил, хүсэл зориг чинь таныг зам мөрийг чинь хазаалхан өөр зүг чиг рүү чиглүүлэх боловчиг энэ маань эргээд таны хувь тавиланд өөрчлөлт, эерэг өөрчлөлтүүдийг үзүүлэх боломжийг ирж байгаа одоо 3-4 сар, дараагийн 6 сард бол мэдрүүлэх боломжтой. Таны дараагийн орд бол жинлүүрийн орд байна. Жинлүүрийн ордынхны юм хань хувьд ирж байгаа хертэлт өөрөө чинь дотоод сэтгэл зүй, оюун санааны өөрчлөлт өгөл татчихээн. Таны хувьд интимит харилцаа илүү өтвөгтэй болох, за дээрэс нь секси харилцаа өтвөгтэй болохоос гадна өөрөө чинь хувьд
Ямар нэгэн одоо санхүүгийн дэмжлэг туслалцаа за эсвэл гэр бүлийн хүний орлого ашиг нэмэгдэх өндөр боломжтойгоос гадна иргэний харилцаан дээр болон санхүүгийн асуудал дээр ямар саад бэрхшээлүүд үүсэж байгаа вэ? Үүнээс гарах боломжийг яаж олох вэ гэдэг дээр өөрчлөлтүүд ирнэ. Ямар нэгэн нууцлаг хүчин зүйлс юм уу? Нууц одоо харилцаа холбоо эсвэл ямар нэгэн одоо үл хөдлөх хөрөнгөтэй холбоотой эргэлт өөрчлөлтүүд бол танд ирнэ. Тийм учраас таны хувьд үл хөдлөх хөрөнгө худалдан авах, зарах, борлуулах за үүнээс шалтгаалan хэмжээ мөнгө төгрөг танаас идэвхтэй гарах эсвэл таны хувьд үл хөдлөх хөрөнгө, эд материал, өв хөрөнгийг хүлээн авах боломжийг нэрж байгаа хэрэгтлүүд өгж байгаа ба хин нэгэн хүний үхэл хах зэл хин нэгэн хүний одоо өв хөрөнгөөр болон хин нэгэн хүнтэй холбогдсон буюу эсвэл банк санхүүгийн байгууллагатай холбогдсон да дээрх өөрчлөлт болон хэмжээний орлого ашигыг бол мэдрэх боломжийг бол ирж байгаа хэрэгтлүүд өгч байна. Дараагийн орд бол хилэнцээ орд байна. Хилэнцээ ордныхны манд хувьд таны өөрийн чинь одоо харилцаа холбоо бусдыг харах байдал бол өөрчлөгдөж эхэлнэ. Таны хувьд одоо нүүр нүрээ харсан харилцаа буюу гэр бүлийн харилцаан дээр эргэлт өөрчлөлтүүд гарах. Эсвэл та бусдыг харж байгаа өнцгчэн өөрчлөгдөх. Ерөнхий байдлаараа хүмүүстэй та ямархуу байдлаар харилцаа үүсгэдэг вэ? Үүн дээр чинь хертэл дээр одоо эргэлт шинжилтүүд ирж байгаа учраас ганц биеуд маань одоо удахгүй энэ хертэлтийн дараанаас одоо өөрчлөлт амьдралд үр нөлөө үзүүлэх хин нэгэн хүн гарч ирэх амьдралд чинь. За нөгөө талаас нь бас таны хувьд өөрөө өөрөөсөө ямар зүйлүүдийг явуулах шаардлагатай, өөрчлөх шаардлагатай эсвэл харилцаа холбоондоо илүү анхаарах боломжийг бас өгч гэр бүлтэй хүмүүс маань энэ үеэр гэр бүлийн чинь хүний амьдралд эргэлт өөрчлөлтүүд бас гарахаас гадна таны хувьд гэр бүлийнхаа хүний ажил амьдралд бол илүү анхаарлаа хандуулах боёо тэр хүн рүү чиглэсэн алхам өөрчлөлтүүдийг хийвэл амжилттайг өөртөө татах нэ. Энэ дараагийн орд бол номын орд байна. Номын ордны юм хувьд ирж байгаа хертэлтүүд өөрөө чинь хувьд илүү одоо амьдралын чинь хэлбэр өөрчлөлтүүд, эрүүл мэндийн чинь асуудал дээр болж байна. Тийм учраас одоо сүүлийн удаа танаас эрүүл мэндтэй анхаарлаа хандуул. За дээрэс нь итэвхтэй өөрчлөлтүүдийг хий. Илүү дайтуудыг, илүү шинжиллүүдийг амьдралынхаа төвшөнд өөрчлөлтүүдийг хийхийг бол шаардж байна. Тийм учраас саний хувьд хертэл дээр эрүүл мэнд дээр чинь эерэг өөрчлөлтүүд гарч эхлэх нь байна. Хертэлтийн улмаас өөрөө чинь хувьд ямар нэгэн сул талуудаа орхиж юм уу, донтолтуудаас салах боломжтой болж эхэлж байна. За дээрэс нь хоол хүнснээр хүртэл өөрчлөлтүүд энэ хертэлдэр бол гарч ирнэ. А таны хувьд ямар нэгэн өвчин эмгэг одоо туссан бол энийгээ эдгэх боломжуудыг энэ үеэр олж харах нь байна. За дээрээс нь таны хувьд бас их энерги алдагдaltaй одоо 11 сар бол эхэлж байгаа учраас өөрөө чи хувьд эрүүл мэндийн сэтгэл санааны байдлуудаа анхаарах, санхүү үр зээлтэй холбоотой асуудлаа анхаарах. Энэ үеэр яаж асуудлаасаа гарах вэ гэдгийг бол танд одоо харуулсан ийм хертэлт өөрчлөлтүүд бол болно. Тийм учраас таны хувьд сэтгэл санаа, эрүүл мэнд, за үүнд чинь саад болж байгаа өөр шөрний асуудлууд энтэр байгаа бол энэ болгоныг та олж харан өөрчлөх боломжийг бол энэ хертэлтийн дараас олж мэдэх нэ. Дараагийн орд бол матрийн орд байна. Матрийн ордныхны мань хувьд ирж байгаа хертэлт таны хувьд гэр бүл өрх хүүхдийн чинь харилцаан дээр болон заялангуй өрх хүүхдтэй хүмүүсийн мань хувьд сургууль соёлын өөрчлөлтүүд бол орох нь байна. За дээрэс нь бас таны хувьд одоо дуртай өөрийн чинь хобби зүйлүүд бол таныг нэлээд олон зүйлийг сурахыг бол шаардж байна. Таны хувьд бас хоббигоор сургууль соёлд орох, эсвэл хоббигоо үргэлжлүүлэн дэмжих, эсвэл шинэ хоббиг олж мэдэх гих мэдчлэн олон эрг өөрчлөлтүүд бол гарч ирнэ. А дээрэс нь өөрийгөө хайрлаж сурах нь таныг эргээд олон одоо харилцаа хэрэггүй харилцаануудаас холдуулахаас гадна найз нөхдтэйгөө ямар нэгэн зүйлээс болж маргалдах, зөрчилдөх өндөр боломжтойг анхаарах хэрэгтэй. Гол зүйл маань энэ хертэлтийн гол утга учир маань өөрийгөө хайрлаж, өөрийгөө анхаарч, өөрөө өөртөө цаг хугацаа зориулж чадсанараа хүрээлэл найс өгт чин танаас хэдэж холдохгүйг бол харуулж байна. Таны дараагийн орд бол бомбын орд байна. Бомбын ордныхны юм маань хувьд ирж байгаа хертэлтүүд орон байрны чин байршилд өөрчлөлт шинжилтийг авчирна. За таны хувьд сүүлийн удаа дахин одоо орон байрны чин байршилд хертэлт болсноро таны хувьд нүүх суух өөрчлөх за өөрийн гэсэн яг хүсэж исэн орон байраа олж авах юм уу газар нутгаа олж сонгох боломжийг ирж байгаа хертэлтүүд өхөөс гадна гэр бүлийнхэнтэйгээ эцэг эхтэйгээ харилцаан дээрээ бас илүү өөр эерэг хандлагыг бол татсан өөрчлөлтүүдийг татна. Ямар нэгэн байдлаар өөрийгөө үнэлж, өөрийгөө анхаарч ойлгож гэр бүлийнхэнтэйгээ харилцаагаа бат бөх болохыг хичээхээс гадна энэ хертэлтүүд маань таны хувьд гэр бүл орон нутаг эх орнолоогоо явах ийм өөрчлөлтүүдээр бас дагуулж байна. Ни дараагийн орд бол загасны орд байна. Загасны ордныхны маань хувьд ирж байгаа хертэлт өөрөө чинь бодол сэтгэхүй, ямар нэгэн зүйлийг хийж бүтээх чадамжн дээр чинь нөлөөлж байна. Тийм учраас та ямар нэгэн шинэ курс дугууланд хамрагдах, эсвэл өөрөө краш курсыг олж сурах, сонгох, за эсвэл ямар нэгэн
Эд материалаас унаа тэрэг машин тэрэгтэй болох юм уу авах зарах гэсэн өөрчлөлтүүдийг өхөс гадна таны хувьд хийж байгаа ажил төрөл бизнес харилцаа холбоонууд чинь хэрэгтэлтэйс шалтгаалan тэлэгдэн өөрчлөгдөн за бодож байгаа бод санаанд төр чинь маш ухаалаг алхмууд энэ хэрэгтэлтэйс ошвол тавигдаж эхлэх нэ. Тийм болохоор энэ хэрэгтэлтүүд маань бидний амьдралд тодорхой хэмжээгээр эерэг өөрчлөлтүүдийг бол татах боломжтой энэ бархас бодтой та маш ойрхон аялж байгаа сарны нөлөөлөл танд өгөх болох нэ.